Ажилтнаа сургаж хөгжүүлэх тогтолцоо. Зөвлөмж 21. Хөгжлийн төлөвлөгөө гаргаж хэрэгжүүлэх нь. Төгс хүн гэж байдаггүй. Гэхдээ хүний хамгийн чухал чадвар бол хөгжих чадвар. Ямар ч хүний хөгжих чадварт нь анхааруул танай бизнест таныг баярлуулах сайн ажилтнууд маш олноороо бий болно. Энэхүү сэдвээрээ та бүхэнд хөгжлийн төлөвлөгөө гаргах гэдэг зүйлд анхаарал хандуулан зөвлөе. Энэ төлөвлөгөөг зөвхөн шинэ ажилтан эсвэл залуу ажилтан гаргаж ажиллах ёстой гэж бодоозай. Учир нь хэрвээ хүн өөрийнхөө мэдлэг, дуршлаг, ур чадвар, туршлагыг одоо байгаагаа сайн дүгнээд ирээдүйн зорилгоо тов тодорхой гаргаад уг зорилгодоо хүрэхэд өөрт байгаа ур чадвар, мэдлэг, туршлага нь тохирч байна уу гэд үзэх юм бол зарим зүйлээрээ тохирохгүй байдаг. Үүнийг ур чадвар, мэдлэг, туршлагын зөрүү гэж хэлдэг юм байна. Маш энгийн жишээ бол цоо шинэ ажилд орж байгаа ажилтнанд тухайн ажлыг хийхэд бодит амьдрал дээр юу болдог, яаж хийдвэ гэдэг туршлага нь зөрүү болж байдаг. Харин эсвэргээрээ тухайн ажлыг олон жил хийчихсэн хүний хувьд тэр ажлыг хийхтэй холбоотой шин сарга мэдээлэл, өөрчлөгдөж буй хандлага, арга барилыг мэдэж авах гэдэг нь зөрүү болж байх магадaltaй. Юу мэдэхгүй, юу чадахгүй, юу дутуу байгаагаа мэдж чадвал хүн маш сайн хөгжиж чаддаг. Хэрвээ тэгж чадахгүй бол өөрийгөө болж бүтэж байна гэж бодоод бодлын алдаат хийж яваад ирээдүгөө улам доройтуулна гэсэн үг. Бүх хүнд хөгжих хэрэгцээтэй талбар байгаа. Тэгэхээр ажилтан төдийгүй удирдах ажилтнууд бүгдээрээ хөгжлийн төлөвлөгөө гарган ажиллахад багаараа хөгжихийн зэрэгцээ, багийн соёл, хөгжилд анхаарал тавьдаг эрүүл соёлыг бий болгодог. Хөгжлийн төлөвлөгөө бол та өөрийгөө хаана алхаж байгаагаа харахад ч тусалдаг. Өөрийн карьерийн төлөвлөлтийг тодорхойлон түүнийгээ байгууллагын зорилготой уялдуулахад арга хэрэгсэл болж өгдөг. Зорилгодоо хүрэхийн тулд өөрийгөө хэрхэн хөгжүүлэх хэрэгтэйг тодорхойлоход тусалдаг аргачлал юм байна. Хувийн хөгжлийн төлөвлөгөөнд нэг талаас ажилтан зорилгодоо хүрэхийн тулд өөрийгөө хэрхэн хөгжүүлэх төлөвлөгөөг тодорхойлох, зорилгодоо хүрэх алхмуудыг тодорхой болгох, нөгөө талаас байгууллага, сургалт хөгжлийн үйл ажиллагааны хэрэгцээг тодорхойлох, ажилтны хөгжилд дэмжлэг үзүүлж хамтран ажилладаг. Тэгвэл хувийн хөгжлийн төлөвлөгөөг хэрхэн боловсруулах вэ? Алхам 1. Давуу болон сул талаа тодорхойлох. Ажилтнууд өөрсдийнхөө ажлын зорилтоо сайн гүйцэтгэж амжилт гарахад ямар давуу талтай, ямар сул талтай байгаагаа гаргаж ирдэг. Давуу тал гэдэг нь ажилтнад байгаа илүү сайн чаддаг зүйлтэй холбоотой ур чадварууд. Ур чадвараас ажилд эергээр нөлөөлөх зан төлөв байж болно. Жишээ нь би санхүүгийн ажил хийж байгаа бол би маш хянамга ямар нэгэн юмд нягт-нямбай ханддаг гэдэг маань давуу тал болж өгнө. Харин сул тал гэдэгт нь таны өөрийгөө хөгжүүлэх чиглэл бөгөөд та одоо хаана байна? Хаана хүрэхийг хүсэж байгаа вэ гэсэн хоёр зэгийн хооронд үүссэн зай юм байна. Жишээ нь би борлуулалтын ажил хийхийн тулд зүгээр ингээд уулзаад яваад авах биш, борлуулалтыг яаж хийдэг вэ гэдгийг мэдэж ойлголтуудаа нэмэх хэрэгтэй. Сул тал гэдэгт мөн адилхан хувийн зан төлөвтэй холбоотой ажилд нөлөөлж болцсошгүй сул талаач гаргаж ирж болно. Ямар ч сул талыг засаж болдог гэдэгт итгэлтэй байгаарай. Өөрийн давуу тал сул талаа сайн олж харах, тодорхойлж гаргаж ирэхэд хамт олон ойр дотны найз нөхөд, гэр бүлийн гишүүдийн таныг хэрхэн яаж үнэлдэг билээ? Юун дээр танаар бахархдаг билээ? Юун дээр танд шүүмжлэлтэй хандж исэн билээ гэдгийг бодох хэрэгтэй. Мөн түнчлэн компанийн хувьд 360 градусын үнэлгээ гэдэг аргачлал бол нийтлэг ашиглагддаг. Энэхүү аргыг ашиглахад нэг хүнийг тухайн хүний хамт ажиллаж байгаа зэрэгцээ ажилтнууд, удирдлагад нь байгаа хүмүүс, удирдах байгаа хүмүүсгээд хид хідэн талаас нь зэрэг үнэлдэг учраас 360 градусын үнэлгээ гэж хэлдэг. Хэдийгээр энэ арга олон улсад практикт нотлогдсон маш сайн арга хэдий ч уг аргыг ашиглахдаа мэргэжлийн хүмүүсийн туслалцаа дэмжлэгийг авах хэрэгтэй. Учир нь дийлэнх компаниуд уг үнэлгээний асуулгыг зөв зохиодоггүй, мөн уг аргачлалаар анализ хийж цаашид анхаарал хандуулахдаа дутагдaltaй байдаг. Алхам 2. Зорилгоо тодорхойлох. Давуу сул талаа сайтар тодорхойлохоор ажилтны хувьд хаана ямар ур чадвар, мэдлэг туршлагыг нэмэх, хөгжүүлэх шаардлагатай вэ гэдэг зөрүү нь аяндаа гардаг. Тэгэхээр дараа нь тухайн зөрүүгээ арилгах зорилгоудаа тодорхойлох хэрэгтэй. Зорилгоо тодорхойлохдоо та дараах зүйлсийг анхаараарай. Үүнд таны зорилго хэмжиж болох үз, хугацаатай, тодорхой, хүрч болох үз, бодиттой байх ёстой. Үүнийг зорилго смарт байх зарчим гэж нэрлэдэг. Ийм байж чадвал ажилтны хөгжлийн зорилго зөв тавигдаж байна гэсэн үг. Зорилго нь таны карьерийн төлөвлөлт болон байгууллагын зорилготой уялдсан байх хэрэгтэй. Зорилгот нь тодорхой бөгөөд таныг сорхиуц байх хэрэгтэй. Зорилго чинь чин сэтгэлээсээ хүссэн хүрэгцэг байх хэрэгтэй. Хит олон биш байх ба өөрөөр хэлбэл хамгийн ихдээ 2-3 зорилгыг дэвшүүлсэн байх хэрэгтэй. Зорилгоо тодорхойлсны дараа та зорилгодоо хүрэх арга замууд буюу зорилтуудыг тодорхойлох үе шатыг хийн. Хувийн хөгжлийн зорилтуудын хүрээнд ур чадварууд дараах үндсэн хоёр төрөлд ангилагддаг. Суурь ур чадвар, мэргэжлийн ур чадвар. Таны тодорхойлсон зорилтууд нь дараах шин чанарыг агуулж байвал та зорилгоо зөв тодорхойлсон байна. Эдгээр нь зорилтууд нь тодорхой үр дүнд чиглэсэн байх. Хугацаа болон амжилтын шалгуур нь тодорхой байх. Бусад зорилтуудтай уялдсан байх.
Алхам 3. Өөрийгөө хөгжүүлэх нөөц бололцоог тодорхойлох. Зорилго зорилтоо тодорхойлсны дараа уг зорилтыг биелүүлж өөрийгөө хөгжүүлэх арга зам, нөөц бололцоог хайх хэрэгтэй. Хүмүүс өөрийгөө хөгжүүлэх нөөц бололцоог зөвхөн боловсролын байгууллагад мэргэжил эзэмших, сургалт курс дамжаанд суух, магистрийн зэрэг эзэмших гэж бодоод идэг. Тэгвэл та зөвхөн боловсрол, сургалтын байгууллагаар ур чадвар мэдлэг дуршлага нэмэгддэг гэж битгий бодоорой. Судалгаагаар хүмүүсийн олж авсан мэдлэг ур чадварын 70%-ийг ажлын байран дээрээ ажил үргээ гүйцэтгэх явцдаа олж авсан байдаг байна. Тийм ч учраас байгууллагууд ажилтнуудаа хөгжүүлэхэд анхаарч дотоод сургалтыг маш ихээр хийдэг. Биедан суралцах боломж, онлайнаар суралцах боломж гэдэг бол асар их давуу талтай гэдгийг та ойлгож аваарай. Энэхүү сургалтыг ч гэсэн та үзээд сууж байна гэдэг нь мэдлэг ур чадвараа хөгжүүлж байна гэсэн үг юм. Ажлын байран дээрээ ур чадвараа хөгжүүлэх олон арга байдгийг компани дээрээ ярилцаж, шийдэл гаргаж, хэрэгжүүлээд үзээрэй. Тухайлбал хуучин буюу туршлагатай ажилтан нь тодорхой хөтөлбөр гаргаад шинэ ажилтнандаа ажлаа системтэйгээр зааж сургах, багаараа мэдэх сурах ёстой зүйлсээ төлөвлөөд ээлжлэн бие биендээ зааж өгөх. Эсвэл ажлын байрны сэлгээ хийж бусад чиглэлийн ажил үргийг хавсран эзэмших зэрэг олон аргууд байдаг. Алхам 4. Хувийн хөгжлийн төлөвлөгөөгөө хэрхэн хэмжих вэ? Төлөвлөгөөг үр дүнтэй байлгахын тулд бид хэмжих хэрэгтэй. Тиймээс ажилтны хөгжлийн зорилго бүрийн үр дүнг нь хэрхэн ямар аргаар хэмжих вэ? Амжилтын шалгуур нь юу байх вэ гэдгийг тодорхойлоорой. Жишээ нь англи хэлээ сайжруулна гэж зорж байгаа бол 1 жилийн дараа гэхэд би IELTS-ийн 6.5 оноотой байна гэж зорилгоо тавих нь зүгээр л англи хэлээ сайжруулнаа гэж ярихаас шал өөр. Мөн эргээд харахад та зорилгодоо хүрсэн үү үгүй юу гэдгээ хэмжих боломжтой болж ирэх юм байна. Алхам 5. Төлөвлөгөөг биелүүлэх хугацааг тавих. Өөрийн зорилгоудаа биелүүлэх боломжтой бодит хугацааг тавьж өгөөрэй. Цаг хугацааны хувьд төлөвлөгөөг 1 ижил цаг хугацаанд хэтэрхий олныг эхлүүлэх эсвэл дуусгахаас сэргийлэх хэрэгтэй. Та дараах энгийн загварын дагуу хувийн хөгжлийн төлөвлөгөөгөө хийгээрэй. Дэлгэцэн дээр харагдаж байгаа хүснэгтэнд анхаарлаа хандуулцгаая. 2021 оны хувийн хөгжлийн төлөвлөгөө. Ажилтны овог нэр, хариалагдах нэгж, албан тушаал, шууд удирдлага, одоогийн албан тушаалтаа ажилласан хугацаа. Эдгээр мэдээллийг бөглөж оруулсны дараагаар өөрийнхөө хувийн хөгжлийн төлөвлөгөөг гаргана. Өөрийгөө хөгжүүлэх зорилго, зорилтууд, нөөц, хэмжилт, хугацаа гэсэн багнуудыг зааж өгөх хэрэгтэй. Өөрийгөө хөгжүүлэх зорилго гэдэг бол таны хөгжүүлэхээр төлөвлөж байгаа ур чадвар. Зорилтууд гэдэг бол та энэхүү ур чадвараа хэрхэн хөгжүүлэх вэ гэдэг зорилтууд. Нөөц гэдэг бол хэн, ямар хүчин зүйлс танд туслалцаа үзүүлэх вэ? Хэмжилт гэдэг бол та зорилгодоо хүрсэн гэдгээ хэрхэн хэмжих вэ гэдгийг хэлж байгаа. Хугацаа гэдэг бол та зорилгодоо хизээ хүрсэн байх вэ? Тэр хугацаагаа зааж өгөх нь байна. Ингээд өөрийгөө хөгжүүлэхийг хүсэж байгаа суур ур чадварууд болон мэрэгжлийн ур чадваруудаа жагсааж өгнө.